одоо бид нар маш их одоо хэрэгжилж гамнаж зөв хэрэглэх ёстой. Тэгээ усны агентлаг нэг 3 зүйлийг анхаарал тавьчих гэж хүсэж байгаа. Нэгдүгээр нь одоо Монгол улсаас гадагшаага 5 том голын их Монгол улс байгаа. Тийм учраас бүгдээрээ хамтдаа Ард улс, Оросын холбооны улстай бид нэр энэ усны их ойн санг хамгаалах асуудлаа шинжилгээ ухааны байгууллагатай жоо хамтарч ажиллаач ээ. Тэгэх юм бол одоо бид нэр их нь байхгүй бол адаг нь байхгүй гэдэг зарчмаар тэр амуур мөрний, инсэ мөрний байгаль далайн тэгээд тэр галуут нуурын ихийг хамгаалж ийн гэдэг үндслээр өөрснийхөө усны нөөц, усны их ойн санг хамгаалах нэг том болцоо боломж бүрдэх юм. Энийг анхаарах. Хоёр дахь нь уул уурхаан энэ томоохон компаниудад гүний усыг ашиглах асуудлыг маш их хязгаарлах хэрэгтэй. Тэгвэл одоо энэ говийн усны төвшин доошлоод наа чин цөлжилт үүсээд тэг амьдралгүй болох нь цааштай. Тэгээ 910 төгрөг төлчихэд ингээд гүнийхэн усыг ашиглаад байдаг. Хайгуул хийцсэн гэдэг нэрийн дор одоо давуу их олоод байдаг ийм байдалтай байж болохгүй. Дээр нь одоо тэр голын гол төрөл өөрчлөлдөг. Алтуугаадаг, бохирдуулдаг. Тэгээ малчилт нь худаг гаргаж өгдөг. Тэгээ голын урсгадаг нэг ийм одоо юмнуудыг одоо бол бүрэн наслан зогсоох хэрэгтэй. Энэ бол уур хуулуурхад ярьж байгаа асуудал байна. Гурав дахь нь энэ ундны усны их усүр дээр барьсан объектуудыг одоо олдуулах хэрэгтэй. Ундны усны их бохирдох юм бол энэ өөрөө маш аюултай учраас ялангуяа Улаанбаатар хотын ундны усны их усүр дээр буудсан байгаа энэ объектуудыг бол чиглүүлэх, холдуулах, зайлуулах тэрийг одоо ногоон ургамлаар хангах цаашдаа хамгаалалтанд авах юм шаардлага хэрэгцээнүүд байгаа. Ийм гурван зүйл дээр их онцгой анхаараад ихгүй бол Улаанбаатар хотын цэвэр усны нөөц улам багасч байгаа. Энэ нөгөө гадаргуугийн усныг ашиглах асуудал бас байхгүй болцсон байгаа. Нэг усны хоригдлын 70 сувгтай болый гэж яриад байгаа. Тэрийг одоо хүртэл явуулаагүй байгаа. Тэгэхээр зэрэг эрүүл амьдралын гол үндэс нь бол цэвэр ус учраас энэ төвс өрн газруудын усны асуудал дээр цэвэр усны ундны нөөцийн усны асуудал дээр онцгой анхаарч ажиллах ийм хэрэгцээ байгаа. За бас нэг зүйл бий, бохирдуулагч нь төлдөг гэдэг асуудлыг л таавах маань их сайн анхаараарай. Одоо энэ сонгоноос доошоо бол ер нь л тэгээд маш хүнд байна шүү дээ. Малын ийлэг мэлэг болстой, авилт болсон. Тийм учраас энэ гол усыг бохирдуулахгүй байх тал дээр онцгой анхаарч нэг ажиллах дээр анхаараарай гэж хэлмээр. За баярлалаа. За гүшүүд үгэлж дуслаа. За түрүүн үнсцээ одоо